1991 оны 7 дугаар сард товлсон цагтаа Монголын их уяачид буян тухайгийн буурал дэнжид буудлын суудлаа засж байгаа нэ. Морин спортын төв клубын залуу уяач Даваахүү урд жил нь Монголын нууц товчооны 750 жилийн оюн хоёр нааданд соёолон төрүүлсэн сарт зээр дасраг тэргүүтээ олон хурдан хөлгүүдэн барьж ирээдүйн Монгол улсын манлай уяач Баянбат улсын алдарт уяач өвөөгийнхөө уяаны хязданг татан тааруулж байгаа нэ. Өдрийн сайныг өнжин хүлээж, өлзий дэмбэрэлт сагаагчин гахай өдөр мордоо ёсолж, Дувэнгийн сэргэлэн сумын авдар хангаа нэгдлийн малчин, улсын алдарт уяач Дорнын сундуй. Ардын хувьсгалын 54 жилийн ойгоор төрүүлсэн түмэн их хүрэн азарга. Мөн ардын хувьсгалын 60 жилийн оюн хоёр нааданд дааг төрүүлсэн цоохор азарга тэргүүтээ удан түлгүүдээ уйд сойж байгаа нэ. Морд янзгаах Монгол заншлын дунд алдарт уяач Дорнын сундуй. Улсын их хоёр нааданд гурав төрүүлсэн хонгор халзан морины эзэн Төв аймгийн Баянбарат сумын малчин ханд дөрж нарын толгод нүмерсэн их ууламт өвгөд өөр хоорондоо ийм азарга өнгөтэй, тийм азарга хурдан гэж таамаг дэвшүүлэх зуур. Зуумуд хотын баруун өндөр довны хөндийд азарга ихмөр сунгах зуур. 80 насны босго давсан Сэцэн хан аймгийн бишрэл засгийн хөшөөний нэр туяач, Монгол улсын анхны алдарт уяач Донон Цэгмдгуа Хинтийн нутгийн олон уяачдыг ахалж гал болон ирсний дотор өнөөх босоо хэрийн эзэн Хинтийн аймгийн Дэлгэр хаан сумын уяач Сүрэнхор хээр азрахтайгаа ирсэн гэсэн цуу их наадмын хүрээг тэлж эхэллээ. Мориныхон явдлыг сунгаж тамирдуулахын нэр биш. Дахиулах газрын жаал жаалхнаар хотгож сунгахын нэр юм болохоор уяадатуутай морийг газрын холыг хайхралгүй ерэн жигсэн морьтой хамаагүй явуулчих юм бол баян эндүүлийн нэмжирийн хол азаргыг энэ жил тун сайн байна гэлцээд байх ч бай. Ноднингийн наадмаар айрагдсан эрэмсэн даржин хараазрагч ус туулсан мэтгэл алзаад дэрэгд мөрт зэрэглээтэн харагдах янзтай. Тэр нөгөө төрчихсөн болохоор бас л долоонд нийлж сунгадаг болчиход байгаа юм. Ажнаа хүрнэн уралдуулах юм болий гэж шийдэж. Яагаад ингэнэ вэ? Өвгөнч хоноолдож бодох юм биш дээ. Хөрхийн мөхөгшин хүрэн минь дийлэхгүй гэж бодов уу? Аль эсвэл тэнгэрийн байдлаас одов уу? Монгол улсын алдарт уяач Мөнхийн Данзним улсынхан их баяр нааданд дөрвөнтэй төрүүлсэн ажнаа хүрэн азаргаа мордуулахгүйг залуу уяач Дундгуй аймгийн Дэрэн сумын уяач Батчулуун тэргүүтээ уяачид хард суух зур. Түүний хүү Даваа хүү морин спортын төв клубын сарт зээр дазаргаа мордуулахар захиж байгаа. Азар гэрэглээ. Ихтэй хазааран ураг самаан булан агалж байгаа энэ дөрвөн азаргыг чухамл дөрвөн бэлтгэлтэй. Энэ дөрвөн азарга бол Хинтийн Дэлгэр хааны сүрэнхорын хээр, Сэлэнгийн баруун хаагийн ил даваагийн хар, морин спортын төв клубын даваа хүүгийн хонгор халдан, Төв аймгийн Зуумудсын уяач Эрэмцэн доржийн хар азаргануудаа. Манай наадамчин бол мэдэж байгаа хоёр хар азарга нь Ноднингийн улсын наадам тоюудан айрагдсан. А нөгөө хоёр нь Монголын улс орчооны 750 жилийн ойгоор соёуд нас насандаа төрүүлсэн хурдан хөлгөндөө. Энэ ганцаархнан хол тасрах ирж байгаа адраг бол төвлөрч хилээгүй шилэгмэт төмөннөх хөхийн туран хорын хадаг сахиус хээр адрага. Чухамд нисэх шуун мэд хийх сэхэн орж байна. Цөрөн хорын сэрэг харахад айлх 17 дугаар зууны шатаргаас Тэндэрэн аймгийн дэд наадамнаах Төмөн нутгийн дөрвөн төрөлхлөгүүд хүчинжсэн Донхор гिचэн хурдан хөлгөн чухам ингэж вариандар ирж байсан болов гэх бодон өөрийн мэдэхгүй байсан. Энд зориуд холдон дурдахын учир бол Донхор уяацын алдарт хурдан хөлөг төмөн их дуудах гэсэн түүхтэй холбоотой. Аман хөдөөнд даваа хөвгөн хонгор халсан 3 дахь харилцааны сангийн аж ахуйн уяач дүндгийн хул орж ирлээ. Энэ хул адраг бол дөрвөн бараан адаргыг араас нь нэгж их харайлгасан тэгээгүй гүйцэх гүйцэхтэй хоёр бараан адаргааных өмнө ингэж исгэлээ удаан эрен цэнгэн хар даваагийн хар адаргаа нь ажиллаа. Манай монголчуудын бэлэгшээ сэтгэлийн ямагт их дүүрэн байдгийн хоёлоо. Энэ хоёр их хажнаа бол зөвхөн хэрдний хөдөө арал бус алтан сэтгэлээр өвчгдсэн хөлгөн судар Монголын нууц татчооны амилсан үсэг болгон дээр халуун хөлсөн ассан гэж хэлж бод. Ийм тэнгэртэй сайхан хөлгүүдээ. 맛있게 살자다고 우리인 델데 군두층 나분층 없구만 Ямар зайг хэдий хугацаанд туулахыг тогтоож дэлхийн бэлчээнд ордож хийсэн. Төр засаг төмөн улам минь мэрэгэн ухаандаан тунгаан сайдах.